Анагаахын шинжилгээний үндэсний их сургууль нь эрүүл мэндийн нийгмийн ажилтныг 2003 оноос хойш бэлтгээд түүнээс 20 жилийн хугацаанд нийт 368 төгсөгчийг бэлтгээд байна. Манай хөтөлбөрийн гол зорилго бол эрүүл мэндийн салбарт хүн төвтэй нэгдмэл үйлчилгээг хөгжүүлэх, нийгмийн ажилтныг бэлтгэх, тэднийг бэхжүүлэх ийм хөтөлбөрийн зорилготойгоор бэлтгэж байна. Манай төгсөгчдийн хувьд бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээний дотор нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ болон эмнэлгийн тусламж үйлчилгээнд ажиллаж байгаа. Бид хөтөлбөрийнхөө хүрээнд кейс менежер, зөвлөгч, сургагч, судлаач, нөлөөлөгч, төслийн менежер гэсэн үүргийг гүйцэтгэх мэдлэг, чадвар, хандлага бүхий мэргэжилтнүүдийг бэлтэж байгаа. Эрүүл мэндийн салбарт ажиллах нийгмийн ажилтны гол үүрэг бол эрүүл мэндийн асуудал, өвчин эмгэгээс үүдэлтэй нийгэм сэтгэл зүйн асуудлыг танин мэдж тодорхойлж, тэр тохирсон тусламж үйлчилгээг төлөвлөж, хүргэх. Хэрвээ энэ тусламж үйлчилгээ байхгүй бол энэ тусламж үйлчилгээг хөгжүүлэх ийм зорилготой ийм мэргэжилтэн байгаа. Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны сургуулийн харьяа, нийгмийн ажлын инновац, туршилт, судалгааны төв.